Siak, enasagar gizip tokin. Ямас ашиг томтрох бүү гэдэг. Зип асагурны 108 асаалтад ингэнэ. Эхнийх нь энэ. Хоёр дахь нь жин сүмд явах гэдэг нь. За тэгээд гурав дахь нь энэ. Энэ ч гэдэг юм уу? Явах гэдэг нь. Гэтэл нэг өөрө зохиосон. Тэгээд дөрөв дэх нь гээд ингэ яваад өгчээ. Тав. Бас энэ миний зохиосон. Дугаад дахь нь энэ гээд ингээд бихэмшлэн гээд би яаж унаа мэдтийн зургаа гэж мэдчихсэн болж штеп.